Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Шинэ хүмүүжлэгтэй тартай морилно. За, хаврын өөр орж эхэлж байна. 3 сар гарлаа. Гадаа хийдээ сэрүүхэн байгаа хэвээрээч гэсэн ерөнхийдөө доктортэй заа нэг дулаан цаг ирж энэ гэдэг бүгд эх гоё байгаа бах гэж найдаж байна. За, тэгээд миний хувьд бас хаваа болох гоё дайгүй сэтгэл догдолж байгаа. Тэгээд өнөөдрийн бичлэгээрээ What's in my bag буюу миний цүнхэнд юу байгаа вэ гэдэг сэдвээр бичлэг хийж гин. Өмнө нь нэг удаа оруулж исэн тий. Тэр ихдээ нэлээд том цүнх байсан. Одоо болохоор юм жижиг цүнхийг оруулж гин. За, ерөнхийдөө би эмэгтэй хүн гэдэг утгаараа тий өдөр тутамдаа гадуур цүнхээ бариад явхад дотор нь юу авч явдаг болон юу авч явбал зохистой талаар хуваалцах гэж байна. За, миний энэ цүнх болохоор Pauline гэд Францын брендийн цүнх байгаа. Pauline ерөнхийдөө маш их тренд болоод тий маш олон төрлийн гоё загвартай цүнхнүүд гад бусад одоо дизайнер тий үнэтэй цүнхнүүдийн хайжууд бол хайрцангуй дундаж үнэтэй байдаг. За, минийх болохоор ийм нэртэй. Би нэр нь мартцсан учраас бичгээр оруулчихъя. Миний хувилбар нь байгаа. Өнгөн нь болохоор ийм сааралч юм шиг. За, тэгээд би цүнхэн доторхоо бүр хаосолчлаа. Яг хэрэгтэй юмнуудаа гаргаж тавиад тэгээд цүнхэн дотроо нэг нэгээр нь юмнуудаа хийж эхэлнэ гэсэн үг. Хамгийн түрүүнд одоо хамгийн чухал зүйлүүдээ хийгээд эхэлчихье гэж бодож байна. Түлхүүр, мэдээж гэрийн түлхүүр, машины түлхүүр тий. Эдгээр бол хамгийн essential тий. А төрөвч, за би төрөвч болохоор том төрөвч барьхаа болцсон. Ер нь нөгөө нэг жижигэн цүнхнүүдэд маань багтаха болоод тэгээд том цүнх дандгануулаад дандгануулж авч явснаар дотроос нэг карт гаргаж ирээд. Одоо юу гэдгийг би өөрөө ээж хүнтэй ингээд дэлгүүрт ороод хөнгөлтийн карт ихлээр шууд утасны дугаараа хилээл болцдог болцсон тий. Тэгэхээр одоо юу гэдгийг оргил ч юм уу, e-mart ч юм уу тий. Миний одоо үйлчлүүлдэг дэлгүүрүүдэд карт бас авч явах шаардлага болчихж байгаа байхгүй. Тооцоо их карт. За, багт тэр тооцоо их картны чирэггүй мобайл ч юм уу, тий, купэй ч юм уу, сошиал пэй ч юм уу, ер нь тиймэрхүү юмнууд айгүй хөгжчихсэн учраас картэж баг хэрэг болохгүй л байгаа л та. Гэтэл яг нэг шинтгэл ойрохон тгийж төлөхөөс бас цааргалаад карт авч явдаг. За, бэлэн мөнгө бол үнэхээр нэг задгааны хитэн дүгүргэл авч явах хөөс чинь их бэлэн мөнгө бас авч явахгүй байхад болсон. Жолооны үнэмлэгч бас яг юм дээр авч яваадах шаардлагагүй болцоо те регистрээ хилээд болоо хэрвээ зогсоогоод ямар нэгэн те тийм болох юм бол. За, иргэний үнэмлэгч гэсэн ийм мөнгө аа регистрээ ч юм уу те хилээл бас болчихлаа юм л да. Ер нь энэ карт холдер нэг хэрэг байна үгүй тахгүй. За, за, ямар тач карт холдер аа хийн. За, би энэ сүулт ийм карт холдер авсан. Love гэдэг ийм брендинг карт холдер авсан. Энийг болохоор нэг том ийм сагсан цүнх нээр таалагдаад байдгийн 100 метр тий. Шангрилагийн нэг давхраас авсан. За, үн дээрээ нүдний шил бол заавал эсэн шил тий. Орж ирнэ. За, нүдний шил болохоор би шууд гарахтаа хар шилээ зүгээр гараа авчдгийн. Миний харааны одоо төвшөнд тохирсон шил л тий. Яг тгийж хийлгсэн шил. А, миний хараа хойлоо хасах нэгтэй байхгүй. Занда машин бариад явхад тий нар тусаад байхгүй. За, тэгээ бас уртаа тий гэрлийн харна, хүний харна, замын тэмдэглэгийг харна тий. Хариуцлагатай жолооч байханд тулд за ав шилээ зүүж явна. За, энэ болохоор яг цүнхэн дотор явж байгаа нь болохоор дотор тий хар шил дотор ингээд зүгөөд байхгүйгээр шууд энэ шилээ солиод би зүүчдэг. За, үзүр үйлчлэгээ ч юм уу тий нэг сагс макс үздэг тий. Шилээ гаргаж ирж үзэхгүй бол харахгүй шүү дээ. Энэ шилийг бас цагаа хасах нэгээр ингээд хийлгсэн. За, энэ дээр нэмэгдээд үнэртэй ус орж ирэх хэвээр. Үнэртэй бас битгтэй гадуур нөгөө жижигээр авчиж төрөхгүй байгаа. Надад яг тохирсон гоё үнэр жижигээр байхгүй байгаа юм л да. Дандаа томоор аваад байна. Тэгээд энэ Jean Moloney ийм тосыг нь авч яваад байгаа. Woods Agency-с авт. Гэхдээ энэ миний хамгийн дуртай үнэр биш л дээ. Гэхдээ яг хуу энийг авч яваад гинт ингээд гоё refresh хиймээр санагдсан үедээ ингэж тосоо авч яваад их төрөгчдгийн. Тэгэхээр үнэртэй бас цацсан юм шиг. Би ч өөр нэг үнэртэй усаа цацгатаа ус амар зөөлөн нэг холоос нэг гоо ингэж цацдаг баггүй их цац. А, эсвэл эндээ цацчаад нэг ингээл болчдаг. Айгүй тийм. Зөөлөн мөр туртаа болохоор энэний үнэр нь болохоор дүнгийн шиг уснаас гараад ирсэн юм шиг тийм амар гоё юм цэвэрхэн тийм үнэртдэг. Эмэгтэй хүн гадуур явхдаа за 0 орлоо гэхэд тийм гараа угааж авах хэвээр. Заавал эмэгтэй хүн ч биш тийм бүх хүн ер нь. За, ялангуяа би өөрөө ээж хүн учраас энд тэнд явж хахад бохир гар мартай байж байгаа ямар нэгэн вирус гэртээ ингэж авчирчихгүй гэдгээс их санаа зовдог. Би өөрөө өвдчихвээ. Би өвдөх юм бол манай хүүхдүүд өвдөн гэдэгтэй айгүй санаа зовдог. Баггүй юу? Тэгээд гарын саван авч явдаг. Энэ локситаны үтсэн саван. За, энийг баг өмнөх What's in my bag дээр ярьжсэн баха. Энэ манд дуусаагүй л байгаа. Энэ айгүй амар шууд ингэ үтсээр ингэ гарчдаг баггүй. Ингээ хаацсан. Ингээ онгоцсон. Тэгээд үтсэн саван гарч ирж байгаа. За, тэгээд энэ манд устай хөлөглөлтөл гоё хөөсрүүл
гар цэвэрлэл угаачна. Шия бараартай уучраас арьс мэдээж хураашулахгүй. Ариун цэвэрлэлээр нойтын салфитэг, хураа салфитэг хуйлан заавал авч явдаг. За энэ тэнд 0 орохоор 0-ын цас байхгүй байгаа тохиолдол зөндөө байдаг. Тэгэхээр би эхлээд хураа салфитгаараа нёгийг авч агаад эхлээс уултуураа арчин заяа. За нойтон мотын шээс мэс одоо тэгэл сайхан арчин штэ өмнөх хүнийхээ юу ингэ сайхан арчин заяа. За тэгээ салфитг хайчиж байгаа. За нөгөөд чи хураа болсон тэгээ тэмүү дахиад салфитг насаа 2 3-ыг ингэж авч агаад суултуур дээрээ сайхан дивсэн кавер хийж байгаа байхгүй. Яг уу зориултын одоо суудлын кавер байдаг CU энтэрт байдаг болсон мөлий. Би сүлд CU ороод GS ороод юу гэсэн олоогүй. Тэр айгүй эрэлттэй байдаг юм шиг үлээ. Яг суултуурын цаас гисэн. Тэрийг авч явж ивэл их зүгээр санагдаад идэгин. А тийм юм байхгүй тохиол юу суураас фидгар ингээ каверлахаас өөр арга байхгүй. А сайхан ингэж бүрхэж ингэж тавьчаад тэгээ бийцэн. Тийм ч бас суураас фидгэдэг бол маш зүгээр. За энэ ёёсогийн суураас фидгийг бүр амар олноор нь би авсан байхгүй. Дээр дотроо бараг 20 морин ширхтэй гэрн 6000 ч болов. 7000 ч л айгүй хямдхан. Дотроо нэг 10-10 ширхтэй байх шиг байна. За нойтын салфитг бол бас байнга авч явах хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар толб хувцсан дээр болох ч юм уу, хүүхэд одоо бүдэрч унах ч юм уу, тиймэрхүү байдалд бол тэгэл нойтын салфитг гаргаж ирэл тэр дорн гэж ачаал болоо. Гар ариутгах чиг ойроорхон хэрэглээд хаар гар амар хуурашаад гар ариутгах чиг манай гэрийнх нь нэлтэйж хэрэглэхээ болсон учраас гэхдээ хоёр хүүхд мань харшилтай тэгээд гарных нь арсан ингээ хуулаарч муулаад жоохон гар нэмзэг арсан нэмзэг болсон талаа. Тэгэхээр гар ариутгах чиг хэрэглээд байх тусам жоохон арсан нэмзэг болоод идэг учраас нойтын салфит гарч юм уу те эсвэл зүгээр усаар сайхан угаагаад тос түрхэн. Тос түрхэн гэснээс заавал тос авч явдаг болсон. Өөртөө болон хоёр хүүхдтэй дээрээс нь нэмэлтээр ямар ч өнөргүй тийм хашлын эсрэг тос авч явж явах шаарлагтай болсон нөгөө амдэрлийн ихээр те. Авени иймэрхүү тоснууд байдаг. Энэ бол яг зориултын гарын тос бол биш. Зүгээр tolerance control энэ тос ахгүй. Гэхдээ энэ бол яг хашлын супер тос ахгүй. Нүүрэнд нь түрхчих болно, биед нь түрхчих болно, гаранд нь түрхчих болно. Ерөөсөө ямар л бол ямар rash те, арс нь хуулагдсан байсан, хуурайшсан байсан, экзем үүссэн байсан тийм тохиолдолд шууд түрхэх хэрэгтэй. Энэ одоо дууслаа голно. Энийг дараа би cold cream-ийг нь цүнхэндээ авч явмаар санагдаад байгаа. Cold cream-ийг бас их анайлгын айгүй гоё харагдаад байсан. Ер нь л авени тосноодыг ингээл хашилт бүр ингээл сайн бүр ингээд түрхэж гин. За энийг ингээд цүнхэндээ хийн. Амны хүндийн ариун цэвэр орж ирнэ. За амны хүндийн ариун цэврийг эмгтээчүүд тогтууд маань бас их мөрдөж явах хэрэгтэй тийм ингээд амар гоё хүүхэн байгаад идэх тийм амар гоё ус ус яндалцсан нүрэ маа бодцсон сайн уу гэдгсэн чинь амнаас нь амар муухай өнгөрчээл том муухай эсвэл тийм за би болохоор гэртээ байх үедээ өдөр шууд шүдэ угаачдгийн өдрийн хоолны дараа тэгэхээр өглөө өдөр оройо гэд 3 удаа би шүдэ угаачдаг байхгүй амруугаа гэхдээ нэг тийм одоо өнөртүүлэх цацлага мацлага нэг цацаад идэхгүй энэ чинь болохоор тухайн яг үнийг тэр дорнол дарна уу гэхээс биш тэр чинь яг дотроосоо гоё цэвэрлэхгүй шүү дээ. Тэгэхээр яг хамгийн зөв шийдэл бол угаах гэж би боддог байхгүй. Тэгээд флостдох. А шүдний завсар угаасаа мах орцсон байгаа болохоор тий хоол орцсон байгаа болохоор амнаас чинь эвгүй өнөр өнөрч байгаа нэг хилээ цэвэрлээгүй болохоор өнөр өнөртж байгаа. За тэгээд дээрэс нь хотоод гэдсний өвчлөлттэй бол тий бүр дотроосоо юм эвгүй өнөр гарна шүү дээ. Тий шүд өвчлөлттэй бол тий шүд хорхоотой бол бас амнаас эвгүй өнөр гарна шүү дээ. Тэгэхээр амнаас чинь хэрвээ эвгүй өнөр гардаг бол хотоод гэдсээ үзүүлэх хэрэгтэй. Ашигтай бактери уух хэрэгтэй, шүдээ сайн үзүүлэх хэрэгтэй, шүдээ 6 сар тутамд яг тогтмол үзүүлэх хэрэгтэй. За тэгээ энэ бүх зүйл хэвийн эрүүл гэж үзэж байгаа бол хилээ сайн цэвэрлэх хэрэгтэй. Хил гэхдээ яагаад өнгөрч байна вэ гэдэг чинь бас л дотроосоо бохгүй юу? Нөгөө элэг цусны үйл ажиллагаа муудж ийнү, сахар их хэргилж ийнү, тий? Шармаар одоо цагаан магаан өчнөө олон өнгийн одоо өнгөөр одоо хилийг шинждэг юм лээ шүү дээ. За тэгээд одоо махан яг тийм хүнд хоол дэ идэх тоолондоо сайн флосдох хэрэгтэй. А имэрхүү флос угаасаа эмийн сангуудаар зөндөө байгаа олон ширхгээр нь авчих тэ нэгийн гэртээ нэгийн ажуудаа ширээн дээрээ нэгийн цүнхэндээ тэ тэгж авч явж байгаа л сайхан дор дор нь цэвэрлээд явбал их зүгээр. За тэгээ усны болт мэдээж. За кушн мэдээж авч яваа. Би гэртээ өөрөө яг нүрээ зүгээр хөнхөн ингэж бодчаал. Энэ бол ихтэй яг миний өдөр тутмын мейкап байна. Зүгээр тинтэд нарны төс түрхсэн. Фаундейшн түрхээгүй. Өдөр тутмдаа фаундейшн би түрхдэггүй. Тэгээ кушны аваа авчдаг байхгүй. За өдөр ямар нэгэн байдлаар тий рефреш хийх ямар нэгэн байдлаар эрүүн дээрээ би чинь бас батганы соривтай байсаар байгаа. За тэгээд түрхсэн юм уу маань арилсан байх юм бол гэлс ингээд жоохон жоохон аваад ингээд түрхчин. За энэ кушн болохоор доктор Жигийн байхгүй юу? Доктор Жигийн сан кушн байхгүй юу? За сан кушн гэхээр зүгээр нарны хамгаалалттай кушн л дээ тийхтэй өө даралттай гэх юм уу. Тэгтээ энийг дангаар нь түрхэхэд надад цаагаад байгаа. Би зүгээр тентэд нарны тас түрхэхэр чинь миний нүүрэнд ингээд гой суудсан байгаа шүү дээ. Тэгэхээр хальт ингээд дээрэс нь ингээд нэг жоохон ингээд
сэргээх төдийд бол нэг тэгж цагаатад байдаг учраас энийг тэгж ашиглаж байгаа. Уруулын тосыг би бас зөвхөн өөртөө зориулж авч яхаа болсон. Хүүхдүүдтэй бас зориулж авч явахад явдаг болсон. Харшил яг сэдэрсэн үед болохоор манай том хүү ялангуяа уруулын ингээд цондоо цандаа цандаж ийсэн хин дээр ингээд яхаан шархлаад ингээд юу үсэждэг. Хүүхдийн ингээд уруул амна хатаад тэгээд тгий инеж минийх цусмас гарчих гад тим юмнаас сэргээлээд би юм лип бом авч явадаг. За энэ болохоор ямар ч өнөр мөнөргүй яг камомайлтай. Өмнө нь манай баг хүүхд хэрглээд ингээд баг идцсэн юм ааш. Арсан дээр нь гол нь чигийн сайн локалч өгөөд те. За ямар ч тийм өнгөгүй тэгээд өнөргүй амтгүй за тэгээд юм глоси болгодоггүй ийм тос хөвгүүдд их зүгээр идэг. Тэгээд аваа авдаг. А тэгэхгүй яг глоси өнгөтэй мөнгөтэй юм болгоч гарч ингээд нөгөө төлч. Уурлаа төрөхгүй штэ. За тэгээд миний өөрийн хоёр уруул юм. Би өөртөө болохоор яг Dior-ын энэ lip oil-ыг авч явж байгаа. Одоо ингэ өнгө нь бол нэг тэгж гардаггүй. Одоо жишээ нь энэ бол зүгээр учиргүй ягаамагаас дэ тий. Би болохоор ингийн үед яг ард юунд байгаа л да lip glow-ыг түрхдэг л дээ. Тэр бол аюу гоё гэдэг хэвхэ яг нэг юм natural яг өөрө будаагүй. Тэгтээ яг өөрөө нөх гоё юм жигд ягаан өнгөтэй уралтай юм шиг. Яг солонгос кинон дээр нэг юм охтууд нэг хөөрхөн уралтай байдаг шүү. Яг тийм заяо. Тийм байсан. Тэгээд тэрийгээ дуусгаар нь би энийг lip oil-ыг авч үзсэн чинь энэ болохоор зүгээр юм oil-ий болгоод ийлээ. Түрхэж үзүүлээ. Өнгөн их гарч ирэхгүй. Магадгүй би өөрийнхөө нүний хэрэгэлдэг байсан бэрийн өнгийг авбал илүү өнгө нь ягаан дуу гарч ирэхсэн. Энэ болохоор raspberry. Энэ зүгэл өнгөлсөн тим oil. Ийм чийгшэлтэй те ийм oil-ыг бол илүү одоо боломжийн үнэтэй те тим одоо брендинг бүтээгдэхүүн үзэндөө байгаа шүү дээ те. Өнгөн дээр болохоор энэ маань ингээ өнгөн гарч ирэхгүй байгаа болохоор би wake me-ийг энийг бас давхар авч яваад байна. За энэ болохоор тийм тахгүй юу? Нөгөө нэг гой natural өнгийн мань гаргаж өгдөг. Би энэ дээр будцсан байсан энэ баг ярьж итл шингээд тэгээд. За энэний болохоор хамгийн таалагддаг өнгө нь Pink Me угаасаа 05. Pink Me нь бол яг миний тохирсон гой cute sweet тийм өнгөхгүй юу? Яг л будсан ч будаагүй юм шиг тэ тинтэд нарны тосоо түрхэл сормос будаал энийг түрхсэн багт бол ямш будаагүй юм шиг тийм effortless тий. Ерөөсөө өөрөө хийчээгээгүй гэхдээ амар юм гоё ягаан уралтай юм шиг харагдах байхгүй. За энээсээ нэг буудчих. Гэхдээ энэ чинь шигшэл бол хайрцангуй баг. Нүг lip tint шүү дээ тий. Lip oil moil биш шүү дээ тий. Та нар ингээд lip tint-уудыг бодоод үзтээ. Одоо ингээд намайг дөнгөж одоо K-beauty мэтээ сонирхож эхэлж ахт нэг юм wine-тэй lip tint mint дээ. Тэгээл бас нэг юм Etude House-ийн lip tint-нууд байдаг гэсэн шүү дээ. Amazon entertainment-ийн зардаг. Тэдэр нэг амар хураашулдаг гэсэн санаж байна. Ингээд түрхчээл дараагаал тий. Тэгээ липтин тэгэхээр нэг юм хатсан уруултай л нэг юм явж явах хэвээр юм шигтэй. Нэг тийм чиглэг липтинтнүүд ерөөсөө яагаад байж болдох юм болоо гэж боддог байсан бохгүй. За энэнийх болохоро учруугаа хатаагаал тэгээд байхгүй. Гэхдээ супер тийм чигшэлтэй бол биш. Гэхдээ уруулын дээр нэг юм зүгээр нэг юм velvet тий тийм фиништэй. Энийн өнгө нь бол яг гоё нөгөө миний Dior-ын lip glow шиг өнгөтэй. Тэгээд энэ маань өөрөө гоё шингээд жоохон суугаад тэгээд одоо эн чинь ингэжээс нэг яг уруулд суугаад ингээд яг өнгөөр ингээд тогтчихдаг байхгүй. Хүнтэй уулзаад хоол унд идлээ уруулаа харахад одоо уруулын будаг чинь цахаараа ингээд нэг тойрж үлдээд гол хэсгэрээ байх болсон мэт шүү дээ. Тэнийг мангар ингээд уруул ингээд хүрэлцсэн юм шиг. Тийм байдаггүй яг ингээд тинт гэдэг чинь угаасаа бүхэлд нь өнгө оруулах гэсэн үг шүү дээ тий. За тэгээ ингээд энэ цүнхээ барай авахд бол би сейф тий. Хүүхдтэй анхаарчих нь байна, өөртөө анхаарчих нь байна, хэрэгтэй юмнуудаа ээж гэнэ. Тэгээд гол нь гэдэг миний тийм ингээл бариад ирэхэд нэг хэрэггүй юм байхгүй те дандаа хэрэгтэй юмнууд байж гин. Ийм осроор нь би ингээд зүвчих дуртай. Босоод харуулъя. Ингээд зүвчдэг. За за иймэрхүү байна ингээд What's in my bag дугаар энд гүрээд өндөрлж байна. А өөрийнхөө цөмхөнд иймэрхүү юмнуудыг хийгээд аваа явж болох нь байна. Би бас ингэж авч явдаг. Санаа бас авсан байх гэж найдаж байна. Тэгээ хаяа хаяа иймэрхүү бичлэг хийж байна. За ингэж дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Сайхан баярлцгаагаарай.